хоёр яг ингээ хоорондоо хайртай хүн шиг болчихсон юм шиг үлдээ. Анаа тэгээд хайртай хүмүүс хоорондоо яа дээ. Хартаасад үнсэж битэг. За сайн байна намайг тэргэл гэдэг. Бид нар одоо сансрын хэсэг ийлээ. Сансрын хэсэгчээ одоо уран үзэл яхаж байгаа. Ямар үзэр вэ? Уран үзэ. Уран үзэ. Уран үзэ. Сансрын хэсэгчээ үзэл яхаж байгаа. Уусан. Та яагаад ингэ халтаац юм бэ? Бид хоёр уу? Бид хоёр нөгөө нэг дээр Бид хоёр нөгөө нэг дээр гусдаг юм дээр нь голсоо тийм. Өнөр анаа шаардаа. Астропарк 5 нас хүрлэг юм. За. Самсар октор гоонд түгэн. За. Яла. Аарч хүлээ. Чи өөр хараалмаар л дүмсэл болох юм. За. Ээж ээ. Юм шүү. Аяас хэлээд юм уу? Аа за. Карт уушх юм уу? Карт уушхгүй. Мобайл дэжлэх юм уу? Мобайл дэжлэх юм уу? Юмд нь дураараа гар хурж болохгүй шүү. Урч гараа нэг манай монголын хэсэгтэй. За сансрын хэсэгчд харагдчихжээ тийм ээ. А уулаас орон болгоны сансрын хэсэгчд байгаа. Өөрөөр хэлбэл сансарт хідэг болсон хүмүүс хэсэгчүүд гэдэг эндээс харж байна. За болох хоёр улс нь бол одоогийн бидний мэдж байгаа Орос, за нэг нь Америк байсан. За Монгол улсын маань энэ сансрын нисгч гүр ярихчаа гээд энэ баатар маань сансраас дэлхийгээ сансарт нисэн 101 дахь нисгч байгаа дэлхийд. За тэтгэвийнхаа 2 дахь нисгч. За за манай Монгол улс яаж хүний хөрөгч Монгол тийм цоож байсан болоо юм процесс өндөр байсан болоо гэхээр үгүй. Монгол улс маань Оростой хамтраад хүмүүсээ хөрөгсөн. За энэ харагдаж байгаа босод усуд зарим нь Оростой хамтарсан байгаа, зарим нь Америктэй хамтраад энэ хоёр улсын зохион бүтээсэн хөлөг бизнес хүмүүс хоол хүнснийхээ төлөвчтэйгээр хүмүүсийг хөрөсөн байна. За тэгэхээр чи сансарт нисгэхийн тулд зал гадагшаагаас сурах хэрэгтэй болно тийм ээ. За. За Монгол хүний хөрсөн хөлгийг дунджаар хэлэх юм байна. 17 давхар байлгатай гэсэн өндөртэй. За энэ өндөр зүйлийн хаан хүмүүс ууж явахгүй энэ дээрээ сууж байгаа юм дий. Үлцэн энэ хэсэг машин хүмүүс юу хийж машиныг хөдөлгөж явдаг лээ. Бензин тийм ээ. Машин бензиний тасламжтайгаар явдаг. Тэгвэл энэ хуучин маань бас нэг бензинэрхүү юмар хөөх нь. Тэгвэл тэрийг нь агуулах та зүйлийг хэлсэн байна. За энэ бас нэг бензин шиг юм байх нь тийм үү? За шингэн керосин төлш байдаг. За энэ болохоор зэрэг эхлээд яг портон гэдэг нь хортой юм бута хий ялгардаг юм пуужингаар манай баатрын очиж ажилласан ажлын байрны төрөлөд хөрсөн. Өөрөөр хэлбэл хоёр хичээл хийхин тул сургууль гэдэг газар л очдог тийм. Тэгвэл баатар маань ажиллаа хийхин тул бас нэг ажлын байранд очих шаардлагатай болно тийм үү? Тэгвэл тэр ажлын байрны төрөлөд ингээ хөрсөн байхад. За тэр ажлын байр нь болохоор юм. За улбар шар ногоон цагаан хөх өнгө хасалсан юм байрэн тий. За энд очиж ажилласан. Энэ болохоор салиус 6 гэдэг нэртэй. За нарны хавт нээж. За энэгээр нарнаас тэнэг авч
дэлхийг тойрох хүчээ нарнаар олж авдаг гэсэн үг байна. А пуужингийн эхний хэсэг буюу 1 2 3 4 хэсэг болла. Энэ юу байсан бэ гэхээр дөрвөн ширхэг төвш хангалж байгаа савн олжж байгаа. За аврах систем нь бас ингээд унлаа хамгаалтын бүрхүүл нь унлаа. Тэгснээр энэ харагдаж байгаа бүх аппарат юм байна. Аа тийм үү тийм хэсэг цонхон юм. За пуужингийн 2 дугаар өксөрөө салсан хамгийн сүүлийн бай 3 дугаар өксөрөө саллаа. Пуужингуудад пуужинд юу яддаг гэлээ? Бензин нэгдэг гэсэн тийм. Бензин хийсмээ савнаада унгаад тэр унгаад өөрөө зөвхөн ингээд үлдчихлээ. Яагаад тэр яддаг унгаад байна вэ? Хүнд тийм хүнд учраас тийм. За энэ билүү хурдан явахын тулд хүнд байгаа ачаанууд хайчжээ. За энэ доктор суусан баатруу. За энэ залгуудаа энэ доктор одоо ажил өгнө гүцдэг. За баатар маань бол 7 хонсон байгаа. 7 хоногтой 2 өдрийг энэ станцаа хөөж гүцгээ зарцуулаад энэ доктор тэгэхээр хэдэн өдөр ажилласан байна? 5 өдөр агаад. За яг та нартай адилхан. 5 өдөр хичээлээ хийгээд 2 өдөр гэртэ амардаг тийм үү? Тэр үед чинь сансарт байсан. За билүү буцахдаа энэ хөлөг маань 3 хэсэг салах шаардлагатай болдог. Зөв буулт хийхийн тулд 1 2 3 за яг голынх нь энэ хэсэгс бууж ирэв. За. Дэлхийн татах хүчин татагдаад маш хурдтай доошлж байгаа биетийн гадаргуу агаар мандлын давхртаа үрлцснээс энэ айхтар шатлалт явагдав. Заавал энэ явагдав. За аврах том 1 км-ийн диаметртэй шүхур задраа. За нэмэлт зөөлөн буулгах хийхэд ажиллаж байгаа. За энэ бол аврах багийнхан. За энэ хэрэг хийх сэт тэр байна. 2. 2 байгаад энэ дотор 2 хүн сууж байгаа гэсэн. За 3 хэсэг салгаад гэсэн тийм үү? Яг энэ хэсэгт хүн бууж ирсэн тийм ээ. Энэ болохоор амьдралын тасалга. Энэ дотор гэртээ хийдэг зүйлүүд байна. Хоол ундаа иддэг тийм бид нэр гэртээ хүмүүс хатаадаг, солидог, бие засдаг тэр их уулддаг тийм. Тэрийг энэ дотор хийх гэсэн. Энэ болохоор зөвхөн тэр жингүүдл гэдэг орчинд очиход яг энэ урт эн салаагүй байх үеиг нэмж олоод юм гэсэн. За энэ хоёр салсан ч гэсэн энэ бууж чадраад манай өөрийгөө жолоод чадна. Хоёр цонхтой. Цайлтаа бас нэг цонхтой. Тэгээд энэ гадна хата хэдий ийм амар халуун авсан ч гэсэн тотгошоо халуун төөрөхгүй. Яагаад гэвэл энэ өөрө шатгуун материалаар хийсэн. Гэтэ гадна хал нь яагаад шатж байгаа юм гэхээр босгох ёстой үзэгдэл болоод өмөрч байгаа. Өмсөж байсан хуцсан гэх юм бол энэ үзэгдэл. Ай тийм нэг маас орсноор ажиллах гэдэг юм байна. Тэгэхээр зузаан байна гэсэн. За тэгээд маш зузаан байтал бэлли өмсөн байгаа тэр шилэн аргад байгаа. За тэгээд энэнийхээ гадуур мэдээж нөгөө скафандер гэж хэлсэн. Нөгөө яг жинхэнэ нөгөө цасан гэсэн чинь. Тий одоо нөгөө юм. Скафандер гэдэг юм тий. Тий скафандер. Скафандер. Одоо чинь энэ багийнх нь байгаа байхгүй юу? Америкт. А за. 1987 онд энэ одоо Челленжер гэдэг энэ хүлэг хөөрөөд энэ 7 хүн энэ хүлэг рүү дөрөж хөөрөөл дэлгэрсэн. Тэгээд энэ хүмүүсийг судлаад үзэхэд энэ хувцастайгаа яваагүй мэд. Тэг хэрвээ энэ хувцаа өмссөн бол амьд гарах магадлал нь 90% байсан. Тэг бүгд энэ хувцаа өмсөөгүй тэгээд амьд хэвчихсэн. За. За тэгээд тэрнээс энэ ослын дараачаас бүгд энэ хувцаа өмсөж эхэлсэн юм хувцаа. Энэ 12 хүмүүс харан дээр хэвчсэн байгаа. За 2-2-оор хөөрсөн. Америкчуу дандаа Америк хүмүүс байгаа. 2-2-оор хөөрсөн. Уул нь бол орсууд хятадууд хөлгөө саган дээр аваачихсан гэхтээ хүн ерөөс өөрөө байгаа. Яг тэгвэл пуужин ингээл орсууд туршаа сарлуу хөргөөд гэж бодё л доо. Тэр пуужин ингээд дэлгэрээ тесрээд байсан байхгүй юу? За сансрын хоол. За хоол хоолыг юм хэлгээд сансрын хэсэгчдийн очиж ажилдаг бүхэй одоо юу гэдэг биднийхээс одоо нөгөө нэг хиймэл юм хүчил төрөгч мөрөгч өгсөн юм орчин маа штэ. Хүчил төрөгчийг нь хит хэсэгсэн орчин байгаа учраас тэг хоол олгож иддэггүй байна уу гал хийж болохгүй ч гэж байна. Дандаа болсон бэлэн хоолнуудыг авч үзэв. Гэтэ хаанаас авч яддаг вэ гэхээр яг сансрын хоолны үйлдвэрлэдэг үйлдвэрээс. Яагаад ийм олон хүлээв нэгээр энд иддэг зүйлийг сансарт идэж олно гэсэн. Яагаад хаалгаан ийм байна вэ гэхээр болгож идэж болохгүй учраас тэндээ очиод зөвхөн халааж идэв. За чихэртэй цаа чихэртэй копи гэдэг ингэ байгаад энэ дотроо даралтаар бүр ус зориудаар шахаж байгаа. Тэгээ тэрийг жооч хэрэгтэй. Өө чи сандал нь уусан гэж хошоод юм уу? Өө тийч тийш. Хаа яг унтах гэдэг юм шиг санагдаж байна. Яа.
орчлон ертөнцийн гарал үүсэл. Бидэнд үзэгдэх орчлон ертөнцийн хэрхэн үүсэж, хувьсан өөрчлөгдөв вэ? Биднийг ирээдүйд юу хүлээж байна вэ? Нарны дадалцлын орны нүлэнд нарны аймгийн бүх эрхсүүд түүнийг тойрон эргэдэг. Нар нь 5 миллиард жилийн өмнө хий ба тоосон цар үйлнээс үүссэн. Маш удаан хугацаанд энэхүү хий тоосон царын атомууд нь дадалцлын орны нүлэнд нэгдсээр нар, сар, дэлхий, бусад гаригууд болон бид бүгдийг бүтээсэн юм. Нар бол 200 гаруй миллиард одноос бүрддэг. Манай ододын айн нэгэн гишүүн юм. Ододын айн одноос гадна одод хооронд орших хий тоосон цар мөчөндөөс үүсэн дотддаг. Ийм нэгэн мөчөнд Марлын одны ордонд харагдах их мананцар болно. Марлын их мананцар биднээс 1344 гэрлийн жилийн зайд орших Одотын ихийн хэмхий бөгөөд тэд шинэ одод бүрэлдэн төрсмөр. Yeah.